Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За, энэ өдрийн мэнд хүргэе. А та одоо арц гангийг өдөр тутмынхаа амьдралдаа хэрэгэлдэг үү, тэ? Хэрэгэлдэг бол одоо яаж хэрэгэлдэг вэ? Энэ хороо дээр байгаль ихэс бидэнд өгсөн олон сайхан өгөгдөл юмсын нэг нь бол энэ байгалийн ариун тансаг үнэр юм өөрөө. Тэгээд ариун сайхан үнрээс дайждаггүй муу юм гэж байдгүй юм гэсэн. Тийм учраас байгаль дэлхийгээсээ алхам алхмаар алсарч буй энэ үед байгалийн өгсөн тэр сайхан үнэр тэргүүтнийг гэртээ уугуулж, үнэртүүлж, үр хүүхдээ өөрийгөө гал голомттой ариулахын зэрэгцээ үнрээр сэтгэл маань их уучирдаг. Би ийм төрлийн хүн юм шиг байна. Одоо энэ манай шүршдэг арц ганг нь үнэр нь өөр боловч одоо агаарт ингээд агааржуулагч, үнэртүүлэгч ингээд байдлаар ашигладаг. Ямар сайхан юм. Гараа ариутгаж болно. Бүх төрлийн хатуу гадаргуу ерөнхийдөө ариутгах боломжтой. Аа, за, та бүхний үйлс улам аривдан дэлгэрч бусдын төлөө, ялангуяа хүний энэ орчлонд хүмүүсийн сайн сайхан тэмүүлэх тэр засал зүг чиг нь болох энэ сайхан бүтээгдэхүүнийг олон хийж Монгол түмнээ баярлуулаарай гэдэг ерөөлийг өргөё.